За энэ мөр маар өнөөдөр залхаан дарам. За яагаад залхаан дарж байгаа гэхээр гол шалтгаан нь бол за гэртээ бол энэ тэнд ингээд тэмдэг тавиад одоо ийч чи ханруу ингээд цацаад байгаа. Морын шинсэл маш муухан гэртээ байдаг. За орой болохоор бол амар муухан төвтэй ажиллаад байгаа. За энэ бүх асуудлыг шийдэх юм бол өнөөдөр энэ нэр мөр маань цацлах хийлүүлж байна. За манай мал эмнэлгийн одоо ажилбар хийж байгаа давуу тал бол амьсгалын наркоз аппарат ашиглаж хийж байгаа. За амьсгалын наркоз аппарат ер нь юугаараа давуу талтай байдаг вэ гэхээр маш хурдан сэргдэг. Мөн ажилбарын явцад бол ямар ч одоо өвдөлт байхгүй. Ажилбарыг одоо маш тайван хийх боломжийг олгодог учраас мислийн дараа хүндрэлүүд маш бага гардаг.